өглөө босохдоо толгоо нь өвдөцсөн тийм ээ. Даралт нь ихссэн босч ирдэг. Хэвийн босч ирч чадахгүй байгаа гэж бичсэн байна. Тийм учраас энэ үгээр дамжуулж энэ тайтгарлыг авсан энэ зүйлээ цаашд үргэлжлүүлээд илүү их орон зориг тэр үгээс хэрэг тэр үгний хүч чадлаар дүүрээсэй гэж хусч ирлээ да. Энэ их чинь цагтлыг уншиж яхад нөхөртөө ингээд бүр үнэхээр гомдцсон, голдоо орлого гомдцсон. Гомдцсноосоо болоод би энэ муудаад миний юу нэ би өвдсөн гол шалтгаан нөхөртөө мань холбоотой гэжсэн маш тэ. Тэгээд нөхөртөө гомдоод байж итл охиндоо бас гомдоод эхэлсэн. Ойр дотных нь хүмүүс ингээд айгүй хэцүү байдалд оруулаад ахаар тэр ихчт мань юу нэ айгүй хэцүү байгаа бах тэ. Тэгээд уучлалын талаар илүү ярьж өгөөд. За, ер нь бол одоо ингээд хортой хоргоо хавдрууд янз бүрийн одоо оншихгүй эдгэршихгүй өвчнүүд одоо ингээд байгаа штэ тий. Энэ өвчнүүдийн дийлэнх одоо өвчнийх нь суур нь болохоор үл өвчл үзи ядалтаас үүдэлтэй ер нь магадлалтай гэж үздэг байгаа. Тэгээд одоо энэ эмгтэн хувьд бол яг нөхрийг уучлах чадахгүй байгаа байдал яг цахан дээр бол маш тодорхой байсан л да тэр сүүлийнх нь гомдоосон тий намайг одоо доромжилсан хууралтаас болоод би бүр улам илүү өвцөн гэж ингэж хэлсэн байгаа тий. Тэгэхээр бид нар хүн болгон зүрх сэтгэлийн шоромтой байдаг байгаа. Тэгээ зүрх сэтгэлийн шором дотроо зөвхөн энэ эмэгтэйгийн хувьд одоо нөхөр нь байгаа биш ээ. Магадгүй энэ эмэгтэй одоо 47 настай байна. Тэгээд энэ нас хүртэл одоо хүүхэд байхад нь, сургуульд байхад нь, оюутан байхад нь, залуу байхад нь энэ эмэгтэйг одоо үйл тоомсорлож ирсэн, гомдоож ирсэн, ич хүрт оруулж ирсэн, одоо магадгүй энэ эмэгтэйг доромжилж ирсэн, бүр хайж ирсэн тэр хүмүүс ч гэсэн гомдсон тэр гомдлоо энэ эмэгтэй тэгээд яваад байгаа бол зүрх сэтгэлийн шоронд тэр хүмүүсийг бүгдийг хориод л яваад байгаа бол энэ эмэгтэй бол өвтгөөсөр харахгүй. Миний бодлоор энэ цахиан дээр байгаа охин нөгөө 23 настай охин уг нь аав нь ингээл гадуур дотор яваал ээжийг нь зовоогоол ингээд яваад хад уг нь их зүйлийг ойлгосон баймар. Гэтэл яагаад тэр охин ингээд яваад байгаа юм бол охинд бас зөвлөөч гэж үсэх юм. Магдгүй энэ дотор бас энэ эцэг хоёрын хоорондын харилцаа охин их нөлөөлж байгаа хэлтэй. Эмэгтэйг бол би хэрхэн яаж харилцахыг бид нар бас мэдэхгүй байх тийм ээ. Цагтл дээр бол тэр бол тодорхой биш. Гэхдээ эмэгтэйг бас тодорхой хэмжээгээр буруутгахмааргүй. Магдгүй хараад ээж нь хэрвээ аавынхын нуртаас тийм ээ бас янз янзын асуудал гаргадаг байсан бол охин бас ээжигээ бас тэр болгон хүлэн зөвшөөрч бас чадахгүй тийм ээ. Нэгдүгээр хоёр дахь удаад аав нь ч гэсэн ингээд бас гадуур дотор яваал ингээд аав нь бас өчнөө асуудал гаргаад байгаа учраас аавыгаа ч бас хүлэн зөвшөөрч чадахгүй. Тиймээс нүдэн дээр нь ийм зүйл болж байгаа учраас хин хэнийг одоо магдгүй миний амьдралд энэ хоёр хүн хоёулаа буруутай гэж бодож байгаа юм дээр охин. Тэг ганцаардж байгаа тийм ээ. Хоёр хамгийн одоо хайртай хоёр хүн өөрийг нь одоо хайрлахаас илүү бибиний үдсэн ядаал юм уу? Бибиний гомдоогоо л ингээд яваад байгаа учраас охины хувьд бас ганцаардл тийм ээ. Чүр, айдас, янз янзын зүйлүүд бас бий болж байгаа. Тэр охиныг бас буруутах харах байхгүй. За энэ зүйл надад ч гэсэн бас тохиолдож байсан. Яагаад энэ талаар чухалч хэлэх гэж байна гэвэл хэрв та аваа ээжээ үдсэн ядах юм бол таны дотор тэр үзэн ядалтаа дамжуулаад гими хаалга гэдэг зүйл нээлттэй гэдэг. Үүгээр дамжуулаад тэр аав ээжийн авч ирсэн хийжсэнээс илүү тэр хүчтэйгээр тэр гимд ороо татагдаж үзэн ядалтыг илүү хүчтэйгээр өвлөх тийм зүйл бий болдог байна. Тийм учраас хэрэв уучлаад тавиад явуулах юм бол харин зүрх сэтгэл амар тайван гэдэггээр харин цаашдаа зүв амьдрах боломж суурндээ гарч ирэх болно. Зарим хүмүүс төлөвлөгөөтэйгээр уучлал гуйдаг. Зарим нь уучлалыг дотоо хадгалаад гадагшаа ил гаргаж чаддаггүй. Зарим хүмүүс уучлалыг албан шахалтаар хүчээр гуйдаг. Зарим хүмүүс уучлалаа бүрэн илэрхийлж чаддаггүй. Зарим хүмүүс маш олон хилдэг боловч ямар утгатай болохыг нь мэддэггүй. Зарим нь уучлал гуйхгүй бол би төрүүлж уучлал гуйхгүй гэдэг. Зарим даучлалыг маш аяархан бүр ширнэж хэлдэг. Зарим хүмүүс уучлалын хувьд хизээч бодож байгаагүй. А зарим нь уучлал бол зүгээр нэг тоглоом наадгаа гэж боддог. А зарим хүмүүс стратеги төлөвлөгөөнийхөө нэг хэсгийг болгодог. Харин зарим нь ганц удаа уучлалт гуйгаад зайгаа барьдаг. Харин зарим нэг нь уучлалаар эргэн нэгдэж байдаг. Зарим ихний хувьд уучлаарай гэх нь тэдний сүнсийг авчих мэт жихүүд стаадаг.
зарим хүний хувьд уучлал цоочтой хаалгыг онгойлгох мэт. Уучлалыг хүмүүс янз бүрээр хүлээн авч хэрэгэлдэв. Харин Есүс Христ яаж уучлахын төгс жишээг бидэнд харуулсан юм. Та нар бүх хорсол, гомдол, уур хилэн, хэрүүл маргаан хүн дормжилдаг зангаа орхигдв. Хэнд ч хорсож болохгүй. Харин бие биедээ элэгсэх хандаж хайрлаж байхтун. ертөнцийн эзэн Есүс Христийн хүчээр та нарын гэмийг уучлсан учраас та нар бие биеэ бас уучлах ёстой. Эфес 4:32. Санаа зовоод байгаа шүү дээ нэмэгтэй үед тийм ээ. Тэгэхээр охиндоо тэгтлээ их одоо санаа зовж байхаас илүүгээр энэ нэмэгтэй үед өөрөө өөртөө илүү их одоо санаа тавих нь чухал байна. Яг одоо бол өөрийгөө хүлээж авах хэрэгтэй байна тийм ээ. Байгаагаар нь өөрийгөө хүлээж аваасай тийм ээ. Өвчтэй байна, зовлонтой байна, яан зинзээ асуудал байна тийм ээ. Тэмчрээс хамгийн нэгдүгээрт өөрөө өөртөө та харилцах харилцаагаа дэвшлүүлээсэй гэж хүсэмээр байна. Тийм ээ. Өөрийгөө уудын татах хэрэгтэй тийм ээ. Би өвчтэй байна, би юу ч хийж чадахгүй байна. Одоо миний ганц найдвар бол охин маань болчиход байна гэдэг байр суурин дээр нэмэгтэй очицсан байгаа байхгүй. Тэгэхээр охиндоо бүх санаа зовоо тийм ээ. Таны охин бол 23 нас хүрсэн. Насан турш охин байна. Зартал дээр бичгтээ нэгч маань охиныгоо би аргадж үзлээ, загнаж үзлээ, зодож үзлээ, хөөж үзлээ гэсэн чи одоо ямар ч аргагүй би одоо ерөөсө дийлхээ боллоо. Би яах вэ? Яаж хандах вэ гэсэн маа шүү дээ. Охинд яаж хандвал зүгээр юм болоо? За та охинд ээж нь охиноороо бахархаж байна. Ээж нь охиндоо хайртай гэдгийг та хамгийн сүлт хэзээ хэлсэн бэ? Та бас охиндоо ер нь энэ эдгээр үгсийг ер нь амьдралынхаа турш хэдэн удаа хэлж ирсэн бэ гэж би бас танаас асуумаар байна. Тэгээд та өөрийнхөө гэрт исэн зочинтой маш илгэсэг дотноор харьцаж, байгаа бүхнээрээ дайлж, хүндэлж одоо цочилдог байгаах тий. Энэ бол ерөөсөн монголчууд бидний зан чанар шүү дээ. Ер нь бол зочинтойгоо бүхмэл тэгж харьцдаг тий. А тэгвэл ертөнцийн эзэн танд энэ охиныг бэлэг болгох гэсэн гэдгийг та санаарай. Бас зочин болгож өгсөн гэдгийг та анзаараарай. Тэгээд одоо энэ охин маань 23 настай байгаа. Тэгээд зочин маань бас ирээд буцдаг. Яг энэ охин ч гэсэн одоо удахгүй буцах болох одоо насанд болж байгаа зочин байна. Тийм учраас үнэхээр удахгүй нөхөрт гараад явж байгаа охиныгоо та зочин гэж хүлээж аваад та үнэхээр охиноо яг тэр зочин шиг дайлж үнэхээр бас охинтойгоо дотно байж илгэсэг дотно харьцах юм бол охиныгоо явсны дараа харамсахгүй шүү тэ гэж бас цөвлөмөр байна. Тэг хүний амьдралд даван туулж явдаг үе шатуд байгаа. А үүний дотор гурван тийм одоо шилжилтийн нас байдаг. Одоо энэ ихчээ хувьд болохоор яг дунд насныхын хямралынх нь үе өгдөж байгаа. Нас байна 47 настай гэдэг. А түүний охин бас 23 настай ихэд бас яг энэ хүсүр үеийнхэн шилжилтийн нас байгаа. Тэгэхээр энэ хоёр маань үндсэндээ хоёр хямралын настай, хоёр зөрүүд нас маань хоорондоо ярилцаж асуудлаа шийдэхэд нийлэн бэрхшээлтэй тулгарх ярихад их тул хэцүү байдаг. Тэгээд дунд насныхаа хямралаас гарахын тулд та бол сайн найз нөхдтэй, сайн найз нөхдийг сонгож бас цагийг үр дүнтэй тийм бүтээлч зүйлээр хийж цагийг өнгөрөх юм бол та бол энэ зүйлд нэх гутраад шаналх зүйл байхгүй.